Вау. Байна уу? Таныг hotline сонсож байна. Хэдэн дуу байшиглаад авах вэ? One, two, three, let's switch this up. За, hello guys. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээрээ та нэрнээс нь уншсан байх. Хэдүүлээ өнөөдөр Дубай шоколад хийж идэнэ. Hello, Dubai. I am so Тэгээд шоколадаа хамт хийлцэхээр манай өмнө бичлэгт орж исэн манай дүү хамт хийнэ. За, ирээрэй. Hello guys, юу байна? За, өөрийгөө танилцуул. За, намайг өнөөдөр ихэсэцэг. Тийм, би 11 настай. А тэгээд би орцонд нь юу юу орохыг нь гоё description хэсэг дээр ингээд бичээд өгчээ. За, тэгээд хэдүүлээ Дубай шоколадаа хийж эхэлцгээе. My new nails, guys. Эхлээд бүгдээрээ цагаан шоколадаа хайлуулна. Би 200 г цагаан шоколад ашигласан. Сайхан асгаад өгнө. Ийм шоколадны хэв авсан энэ хэвэн дээрээ цагаан шоколадаараа чимэглэнэ. Хөлдөөгчөндөө хийчихнэ. Хөлдөөгч биш, хөргөгчинд хийх юм байна, guys. Хооронд нь хар бор шоколаднуудаа хайлуулна. Би хоёр сүүтэй шоколад, нэг хар шоколад холисон. Яа, сүүтэй шоколад яагаад ийм гоё идэв байна? Би сүүтэй шоколаданд хайртай. Сүүтэй шоколад намайг идэмгээч. Сүүтэй шоколад. Одоо хайлуулсан шоколадаараа хэвээ бүрээд өгнө. Шоколадаар бүрсэн хэвээ хөлдөөгчинд дор хаяж 1-2 цаг хөлдөөнө. За, хөлдөж байгаа хооронд нь хэдүүлээ катафигаа хийцгээе. За, катафи хийхэд крахмал, гурил, давс, тос хэрэг болно. Германаар тоолно. 1 2 3 4. Баримжаагаараа ус нэмээд сайн хутгаж холиод шүүгээд ширхэггүй болгоно. Зуурамгаа крем хийдэг уутанд султгаад үзүүрийг нь нарийнхан хажлаад палеткэн дээрээ нарийнхан гоожуулаад шараад өгнө. Саяны хуурсан катафигаа гаргаж ирж жижигхэн болгож хэрчээд дахиад палеткэн дээрээ хуваарина. Пистачио самар нь гаднах хатуу хальсан дотроо дахиад зөөлхөн арьсан хальстай байдаг юм билээ. Тэрийг нь буцалсан усанд хийж 1 юм уу 2 минут буцалгаад тэгээд гаргаж ирээд арилгана. Арилгасан самраа миксердээд бутлаад жижиглэнэ. Жижиглэсэн самраа блендерт хийгээд бусад юмнуудаа нэмээд пистачио крем гаргана. Пистачио кремэнд цагаан шоколад, масло, сүү орно. Энийн холилсон хэдэн юмаа самрандаа хийгээд блендердээд пистачио крем маань бэлэн болно. Холиод нэг иймэрхүү өтгөн бүтэцтэй болно. Энийгээ түрүүний хуурсан катафин дээрээс хийгээд сайтар хутгаж өгнө. Ингэснээр манай доторх filling маань бэлэн болно. Одоо хөлдөөсөн шоколад руугаа саяны бэлдсэн бэлтцээ хийцгээе. Хамгийн сүүлд нь хайлуулсан шоколадаа дээрээс нь бүрээд өгнө. За, бүрж дууссан бол энийгээ хөлдөөгчинд дор хаяж 1-2 цаг хөлдөөнө. Хөлдөөчөөд хэдүүлээ одоо амсцгаая. 2 hours later. За, шоколад маань ингээд гоё хөлдөөд бэлэн болчихсон байна. Yeah. Одоо хэдүүлээ шоколадаа задалж үзэцгээе. Эдэр навир илүү орсон байх юм. За, яах вэ? Найз чи би идэв. Вау. Вау. За, эхний шоколад маань ингээд. Амжилттай гараад ирсэн байна. Yep. За нөгөөтгийг нь задалж үзье. Happy happy happy. Йоо. Чи нөгөө зурсан зураг байж тгүй. Миний зурсан зураг. Ингээд нүдэлс бүдийг одоо төхөхгүй. Дүүтэй унж сайхан юм аа. Йоо. Зараад л. Энэ Дубай шоколад чинь тэгээд 2025 онд л хүмүүс ингээд ийм байд юм идэж байгаа юм та. Тийм байх. Тэр болтол цантаа. Одоо яг нөгөө нэг TikTok дээр хүмүүс нэг аймар гоё хугалаад идэв штэ. Тэгэж хугална. Оо. Вау. Чамаа болохгүй штэ. Мм. Жижиг картофель болохоор бүр гоё юм байна. Чуугаад. Зүгээр ээ. Йоо, салдаггүй. Доогоороо бутарцсан. Зүгээр ээ. За амсаад үз. Нүүр жижигхэн болохоор гоё юм. Гоё юм уу? Мм. Мм, яа хөөрхөн юм бэ? Ямар вэ? Мм. Оо. Жофри амсаад үз. Яг төрсөн юм бол Дубай шоколадын амт нь яг л Дубай шоколад шиг. Crunchy бол юм байна. Гэхдээ ямар сонирхолтой амттай юм бэ те ингээд чихэрлэг мөртлөө жоохон давслагч юм шиг. Тэгснэ гар дутагдал гэвэл гар юм болно. За боловч болио. Ясаа жиг nice nice nice. Nice, nice. Нүрээ будаад үсээ арчлаад тэгээд Дубай шоколад идсэн. Одоо хувцас өмснө. Хувцас өмсөөд үсээ янзлна. Тэгээд Дубай шоколад идсэн. За энэ бүр юм дан картофель хөлдөөд гараад ирлээ. Энийг амсаж үзье. Миний Болохоор хөлдөөгөрөө юм заасмар их юм шүү. ASMR хийцгээе. Дуургач дээр. За guys, ингээд Дубай шоколад хийж үзсэн бичлэг маань энэ хүрээд дууслаа. Та хэрвээ дуурайж хиймээр байвал яг миний хийсэн Доотлын заавар. Тийм, доотлын description хэсэг дээр орц найрлагын бүгдийг гоё заавартай биччихье. Та хэд тэгээд тэрүүгээр дагаад хийгээд туршаад үзээрэй. Турш үзсэн бол тэрийгээ гоё постлоод бас намайг таглаарай. Яг emoji тэгвэл хийж нэрээ нь үзэн хүмүүс нь. А тийм. Ямар emoji тавих вэ? Шоколадны emoji тавих уу? За хэрвээ энэ хүртэл үзсэн бол доор шоколадны emoji үлдээгээрэй. Yeah. Доор тэгээд ямар бичлэг үзмээр байгаа санаа байвал гоё бичээд үлдээгээрэй. За тэгээд channel дээрээ subscribe дараад гаргаж. За одоо яг. За тэгээд subscribe дээрээ. За тэгээд channel дээрээ subscribe дараад, like дараад. За энэ хоёрын аль нэгнээр миний Instagram гарч байгаа. Тэр Instagram-ыг орж дагаарай. Дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Баяртай. Bye. Тэгээ би байхгүй. За hello guys. Аа, юу гэж хэлэх билээ? За юу гэсэн бэ? Асуулга чинь дутаа юу? Yeah. Яава. Үе. Юу юм? Subscribe дарахгүй зүудэнд чором биш. Үзсэнд баярлалаа.